За what's up Kairos, welcome back. Stream үзэж байгаа болон бичлэг үзэж байгаа хүмүүст энэ өдрийн мэнд хүргэе. Яг одоо Монголын дис дуунуудын part 2 явж байна. Өмнөх бичлэг үзсэн хүмүүс мэдж байгаа. Тэгээд part 2 дээр бол ерөнхийдөө он цагийнхаа хугацаанд 2014-5 оноос хойш гарсан дуунууд дис дуунуудыг манай мембрүүд болон стримиг үзэж байгаа бид нар болон би тэр листэнд хуваах болно. Тэг оо рентлэг болно. Тэгээд хамгийн ихний цаг хугацааныхаа дарааллаар хамгийн ихний дуу нь баг эндээс харахад сашийн дуу юу те? Минус юм уу зү янда. Оо. За sorry. Мэ. Энэ. Цаг хугацааныхаа дарааллаар ингээ харахад л сашин дизээр эхэлсэн зүг болов гэж бодож байна. Тэгээд яг нөгөө бичлэг эхлэхийн өмнө би хүмүүст контекст өгөхөд яг стрим үзэж байгаа хүмүүс бол сонссон бах. Бичлэгээр дахиж үзэж байгаа хүмүүст хэлэхэд бол sneaky жижигхан бадаг болгон дээр нэг хайлтхан оруулсан тиймэрхүү дизнүүдийг бол оруулаагүй илүү directly эсвэл илүү creativity хийсэн дизнүүдийг оруулсан байгаа. Тэгэхгүй нэг бадаг дээр ганц тэр бол факт, тэр бол тэгтэг гэдэг ч юм уу, хоёр мөрөнд тавьчулсан ч юм уу, тийм үү? Тэмүүгийн sneaker дизнүүдийг бол оруулаагүй. Жишээ нь хэд бол Wonder Art Production-ы зуны зугаа гэдэг хамгийн анхны 2017 онд гарч ирсэн цомог дээр, цомгийн cipher дээр rookie Wolfism-ийг дэсэлжсэн нэг хальтны хоёр мөрөнд оруулсан. Хариуд нь Wolfism Real Place гарч ирсэн Champs гэдэг тун дээр rookie-д дараахан youngster гэдэгээр нь дис одоо хоёр мөр оруулж ирсэн ч гэдэг ч юм уу, гэх мэтчлэн юм жижигхэн юмнуудыг бол оруулаагүй байгаа шүү. Жижигхэн контекст өгөхөд тийм Mayday оруулах юм. Mayday ч дис дуу юм байна те. За окей, Mayday-г оруулах юм байна. Тэгээд яа тийм баа. Тэгээд цаг хугацааны хувьд бол сашин зайсан гэдэг дуугаар эхлэх болов уу гэж бодож байна. Тэгээд эргэсийн дуунууд байгаа юм уу? Эргэсийн дуу арахгүй арахгүй. Тэр одоо тэр bullshit. Тэ яагаад тэгэхээр хамгийн гол нь эрхэс хин эрхэс рүү хинч дийслэхгүй юм шиг байхгүй юу? Хоо цааваг штэ тэр нь. Тэ. Эрхсийг эрхсийн дийс дэжгүй байсан ч гэсэн эрхсийг хинч таагаг болохоор ч тэр чинь амар сонь тэнгүүдээ тэр нэг гөгш авах юм ах жимиг дийслжсэн тэр мэр чинь нэг темирхүү юундэ орчиж байгаа байхгүй тэ. За Mayday-г оруулах юм байна шүү. Mayday. Энэ Rocket Queen-ийг юу гэсэн? Rocket Queen плавгаа орно. Мэдээж. Йоо нөгөө юу орно? 40 rapper уу? Биш. Оо, тийчтэй босс. Аа, гуку. Тэр чинь юу штэ? Өмнөх чи стрим үзээгүй юу? Тэр чинь одоо нөгөө юу олоо авчиж байгаа байхгүй юу? Асуулт rap. Тэр чинь угаасаа battle tournament штэ. Тэгээ тэн дээр ч н одоо К хүртэл жиг дийлсэн дийш байгаа шүү дээ. Яншаж интергцсэн. Тэгээд зөрүүлээ тэн дээр ч нүмэд жими интергс юмнууд байгаа. Тэр бол цэвэр турнамент явсан болохоор тэрэн дээр орууллаагүй. Илүү паблик. Тэгээд сүүл үед ийм баг дийлсэтгэсэн мөлөө. Тий, энэ ч одоо баг сүүлийн 8 жилийн дийс доонууд шүү дээ. Ер нь сүүлийн 8 жил амар пис үлээсэн шүү дээ. Just. Оппозитаас хойшоогоо. Wolfism-ийн дуу мө байж штэ. Тэр ч бай. Тэнд байгаа баг. Тэнд. На нэрэл бас иймэрхүү юм байна. Тий. Ерөнхийдөө Wolfism-ийн дуу. Бүгд билүү. Тэр бас Wolfism-ийн дуу. Хэдүүлээ тэгээ сонсоод явах уу давхар. Listening bar хийгээ явах уу. Тэгээд сонсоодсэн дээр бүү. За за окей. Тэгвэл өнөөдрийн тэр юуныхаа дис тэр листныхаа эхлэлээр сашин зайсан гар эхэлж байна. Хинлөө баглааруу дэсэлж гисэн. Let's go. Тандарч гэсэн өөрсдөө. А тий. Оо хойд авгийн босс орхоч яа. Окей. I got you. Чи нэг карта зүтсэн чи Rolex юм уу?
This is part 2-ын хамгийн ихний дуу Сашин зайсан буюу яг нэрийг хэлээгүй ч гэсэн флат хийсэн дис дуу байгаа. Тэгээд энэ дууг би яаж үнэлж байна вэ гэхээр би бидэр тавилаа. It's sad this. Үнэхээр sad this гэж боддог бай. Тэгээд цаг хугацааны дараалалаар явах юм бол бүмтгийн дис араас нь орох байх. Яа тэгэхээр хин флас хаш 2 forest of offense цаданыудын болсон юм шиг үлээ. Тэрний араас бүмти 3 дахьч болж орж ирсэн. Тэгээ яа тэгэхээр Эрдэнэ level. Тэ? Тийм учраас бүмти орж ирсэн. Тэгээ бүмтигийн dis2 флаг сонсцой. Сонсоогүй утсан эсвэл нэгт сонсож байгаа хүмүүс байж магадгүй. Тэгээ 5 жилийн өмнө л Бүмти Флар UMD сэжсэн юм аа. хидэн дээрэл чааны уурам бүтэл хөнгөр цотон клип бүдийг өнгөр хуран чиний нүдийг та хүүхдийн үлгэр зүрэлэл лав күнэн хар цамигч тэр дуугаараа нүрэл чиний хар толгойг залгиж хасал хасал хатэр хитэн цаасал ярсан бацаанууд алсыг хараан бүтэрсэн хутлаа бүлтэрсэн бацаанууд шаруулгээ жоддог насан дээр шарил цорн шалчсан шалтны ачуур шапар бацаанууд шаруулгч гэсэн драг байгаа шүү Хүмсэ зүсэн гэдсэн усна нэхтэр ахтэр Бахбол түгтэг дэгээс хэлчүүдэй хүссэн байхтэр Эхлэгцэг энэ Fucking Adstone Adstone гэж шээж нэ Adzot Эхлэгцэг энэ тавээд үгсэн байтэл Өртөл бардаж үүрэл чимсэг нахан тэдний байдал Сонрол сонхорцон сонсол мутай сонсогч дошилсон Шанар биш чаймин гэл шүтэл шалхгүй бистаг сонсоцгоо Тэдл бэр гэсэн мистаг үд хүрж түр Орж исэн жэхэндэг хүрж Наалдах хүн байхгүй зүгээр бэр гэгээд болох шас бас чиний трэп зүгээр цааш нөлий цаас одоо цааш монгол трэпийг инжи шааж ин гэвэл яаж ин фаблаг ин блабла чи тал тал одоо лай лай чи зүү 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 Бүрүүлээ фэмэ хөтлөө төвчийсэн бол мөрөө чин байлгах байлаа Бүрүүлээ чин сүүткэн чамдын байх хорн зай байхгүй угаасаа Одоо яхуу хамадаа дагуулаа чи над дээр бас хүү цагаа хилчих бэлдээ байж имэ чин намттай юм мэдгүй
Titi man, kichi man, хүлдэж өглөө юу чи? Хизээ ханас гараад исэн усан таглав чи тагтам чи гинжингийн сухны усних нь усних нь усних нь усн юм уу? Гацхан артист эмэн утгач хоёр машин түүрэн хүмүүс дагуулж идэг чи бол дачааг өмөх үр юм. Флагийн хэрэглээ нөрөд баг гэхдээ сонсож идэн хүл шүсэндээ хахаж үгсэн биста хэл яранда бош бистэ хайрууд нутрах зангидэг гарчаагүй байна туралтай гүлхийг ото хүртэл шагаад лөгэг хайчаагүй бэ гинжинг би сонсдог төгийг ин битийг ин үнэлт харин флагийн дунууд дасал зүхэн басал үнэлт биши баши битэн шахчин хутла шатаг өлөн байна чамаас илүү өвөр монгол бой байна гой байна Иски хийх газар чамар дутаж Хөвөр Монгол Бараг Монголын талаас нь илүү байгаа шүү бас яг үндэ Хуцаж бай, навша авбад иртгэн буцаж бай Чиний карьерэс карьер үнэртэд бай Тарайнаас айдэх хүгдэ Ярайнаас чин нүдэ дохтуд чамаас үүрэгдэг бэстэ Стамэд чи дахад фейсбук дээрэн шарчаг Статуса постлүү болохгүй бол пүүстлүү За за хүндэн таруу чайцан гэдэг шигтэ Бусдан надаас дийс нэхэ чамтай барьцах бидэ Окей Нол бүмтэгийн Флару хэсэн дээс байгаа. За та нарын сэтгэлийг сонсч байлт. Комментэн дээр сэтгэлүүд тарай. Буруу харахгүй гэр дий байх уу гэсэн. Тө яах вэ? Дию. Дию ха. Дию. За дий. Андуу дуурахгүй мө? Бусд нь дуурахгүй мө? Дисл үтсэн юм шүү. Ааш. За за окей. Тэгвэл тий. Миний хувьд бол энэ F гэж бодож байна. Яа тэгэхээр тэр очиал уу. Сонгож байгаа үгнүүд нь маш болох. Панчлайн баг байхгүй гэж болно. Ер нь байхгүй. Панчлайн баг л байхгүй. Зүгээр л угжирсан storytelling ч бараг байхгүй зүгээр л мэдхгүй нэг ер нь бол ямарч ерөөсөө байгаа оноогүй гэж боддог. Тэгээд нэгдүгээр тухайн цаг үед амар хуучин одоо ч сонсоход амар хуучин сонсогдож байна. Маш хуучин сонсогдож байна. Тэгээд ер нь бол дис дууны чинь хамгийн чухал зүйл нь бол панчлайн шүү дээ. Үггүй болгох шүү дээ. Бантах шүү дээ. Эсвэл оппозит интер шиг гэж яах жоок яжлах саркастах эсвэл цэцэн шиг юм харизматай юм энергтэй дагаа гэсэн жирэлтсэн юм эсвэл юу гэдэг чи янз бүрийн тийм юу талаасаа харизматик юм ерөөсөө байхгүй тийм учраас энэ бол зүгээр техникийн хажуугаар өнгөрж байгаа хэдэн үг учраас би нэг хамгийн дор барьлаа. Тэгэд энэний хариуд фла мёрдер гэдэг дис дуу гаргасан. Энэ дуу ерөнхийдөө фла болон бүмтэд хамттан хариуг нь өгсөн 5 жилийн өмнөх 1 сая үзэлцтэй дуу байна. Тэгэд сонсцгоё. Oh my fucking cool yeah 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 ахнараса суду wow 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 намаг мосом молагу yeah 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 чамаг том сонсохгүй wow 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 oh my fucking cool yeah yeah ахнараса суду wow wow халуун пицца хөнгө хоо yeah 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 бумти гүлэг миний доо wow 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 намаг муулж өцхөө карьерээ өсгөх гисэн бодлыг ч юм би анзаарсан ахын дүү тэгсэн ч хийсэн оролдож болдог бас болдоггүй зүйл гэж байна Fendi fly би хүүхдүүд хүчээр хилмээргүй байна яг явад орчвол та нар сүнсэн зайлаа цагдаа
хүүхэд хүч хэрхийн төрүү залхан эсэл 108 та нарыг жоохон том байсан болооч зодгсон хийлээд байна би хин чинь барахгүй би л очихсон холдуулдаг хүүхдэд дата таун тингэр арай томд харсан үзсэн томд нь хамо томд нь мөнгөн томд нь чам шиг зүсэн пицца эдвэл миний хотоо дүвтэн чам митээс ахуулаад бүх рэпүүд миний өмнө сөгдөн мөнгө олгэж дуусаас би актер вайн гэж дуулаагүй монгол бүтэг рэпер байдаг гэж огтуулаагүй гадаад монгол ямар ч рэпийг нь би хуулаагүй гинтэл мөндүүлж та нар ламаа куусан миний дүү та нарын насных нь бүгд нь нөлөөсөн миний дуу пицца ярьдаг хүүхдийг мөнгө ярьдаг болгож миний дуу хилгүү бондгор бацсан хилд оруулж миний дуу зуулаа дээр чин гишгэн нас нь дуушаа дүүрдийн үүр дэндүү жоохон байна чи бол миний дүүгийн дүү хуца том том шахаар нүрэ уугаа бүтий хүү зайсан гэж дулгас өмөн зайсан руугаа нүү байшин машин нэг чин гинж болон хүзүндээ зүүн хийдэн ойн бай чамаг сонсоод ине түүр hustle everyday бүх цагаа би ажиллаж үүрн олсон мөнгө ахын цаг нь дүрн гой хувцсан дүүрн ойрон мөрөдлийн охны чин аалан боо дүүрн эдим бэ мэм бэ дэмжээ дэмжээ дуурахдаггүй мо That was so good. Нада дуурлах биш хөвжөлгүй заяан талгон намаг хаар толинд хаар тэгээ сайн бод хинээс нохон үрэхүү хайруулт нь тоо дуулаг байна өнөөдөр миний би лагш ата таун тэнгэр онгод минь дагш алта таун бог натада хагш аз уулзуудраа нутгүй жүнэ жагш өөрөөсөө өөр хүмүүд нэгдэх дааш өргөл согсон л өгөх мэд баашл өргөлсөн сүмд түүний тарих нь гааш хийх зүйл их байна би уулан бүр цааш фэнди фла би чиний дээрч I'm so icy хажууд нь бэрч намаг бахгүй гэдэг мэдэн чиний ээлч сундгаад өргөдөр улан бүр дээшн өнгөрсөн ирээд үлдэр шүнээлч өдөр өнгөрөх тусам улан бүр дээшн дээшээ түүх тусам улан мэдээш сундгаад өргөдөр улан бүр дээшн чиний ногоортой зүсэн чи ролэ гэсэн юм уу тийш та ханд барьж үзв хөө тэгэлд байгаа хоо ямар гоё би усан имсэгтэй болмоор л дааж мөнгө алга гэхдээ зүгээр манай эрдэнэ лейбл таны дис ивчвэл одолж ролэкстэй болно гэж хэлсэн. Өнөөдөр таныг бас манай лейблийн бүмти дис ин гэсэн шүү. Бас од бол бүрэн гэсэн. Оо тийм үү. Тэгтээ одоохон ингэж дис мэс хийхгүй яа нарт. Та нар одоо өөрсдөө гоё дуу гээд өөрсдөө хөдөлмөрөөр гад боллоо. Сүүлийн ярьдаг хэсэг нь бол жоохон кринж. Тэгээ it's okay. Манайхт нь санал байна уу? Comment section-ыг усаарай. Би нэг явцсан байна. Энэ сашин зайсанг барах уу? Наад чинь барах таа. Надад бол барахаар л байна гэдэг хэвчээ. Ялгаагүй болов уу? Яг нөгөө юутайгаа адилхан. Шалцтай мангар адилхан төлөв тоо. За тоочтой чоко. Олонхын санлыг харчих л да. Зайсан murder Paul явчаа. Олонхын санлыг харчих үзэж байгаа хүмүүс санда. Окей. Plus B C F F ч гэж орж ирж байна. Окей. Одоо нэг ядаж 100 санал өгч. Пауло дуусгая 100 өндөр дуус 102 өндөр дууссан тэгээд зайсан 56 хувьтай Мердрик бавсан байна. Тэгээд яг миний хувьныхаа хувьд бол it's even гэж боддөг энэ хоёрыг бол. Ягаад
Түвэ гэвэл за яг олонхын салыг бол харчлаа штэ. Зайсан бол нийт яг баг ч гэсэн 100 хүн санал өгснө. 56% зайсан гэлээ гэж үзлээ. Миний хувьд бол яг сэрү сашихыг буулгаад тэгээд энэ хоёрын ялгаа нь юу вэ гэхээр сашин дуу бол хамаагүй catchy, хамаагүй completely дуу гэдэг талаасаа амар сайн. Murder болохоор цэвэр одоо цэвэр дис дуу. Тэгтээ цэвэр дис дуу ч гэсэн бас давхар одоо not like us одоо хэрэг дис дуу ч гэсэн ингээд юм хийт болгох юу тэр чинь нэг тухайн артистын хэр сайн бай гэдэг нь бас харагдаж штэ тэн дээр тийм ээ. Тэгэхээр одоо юу гэдэг чинь сашин зайсангийн үзэлтийг харахад 2 сая мёрдерийг харахад 1.1 нөгөөх нь 2.2 гэж байгаа байхгүй тийм. Тэгэхээр ер нь бол нэг дахин илүү catchy байна, нэг дахин илүү хүмүүс сонссон байна гэд харагдж байгаа байхгүй тийм. Тэгээд тэр талаас зайсан илүү нөгөө талаас олонгод мёрдер бол directly хүмүүс рүүгээ хариуг нь барьсан, дизлсэн юмнуудыг нь хариуг нь барьсан, өөрөөс нь дээрэс нь панчлайнууд оруулсан, эвгүй панчлайнтай. Тэгээд дээрэс нь энэ одоо mumbling гэнгээ whisper хийж өглөх гэдэг зүйлийг бас юм айгуу гоё харуулсан юм шиг санагддаг. Тэгэхээр энэ хоёрыг би бол even гэж үзээд murder-ыг нь сашин юу зайсангийн урд нь гэхдээ murder гэхдээ энэ хоёр тал ямар ч ялгаа авахгүй яг even гэж бодсож байна. Миний зүгээс. Тэгээ бүмтгийн дахиад нэг дис байд энэ. Тэгэхээр тэрийг би гэхдээ сонсмаргүй байна. Дахиад нэг дээвэр мэвэр дээр хүлээд идэх шиг дууяд энэ. Тэр сонссон ч F руу очно угаасаа би санаж байна. Эпис доош байв гэдэг юм шиг. Эфин доор дахиад рөв үсгсэн ч бараг тэнд очих юм аа тий. Бүмти ерөнхийдөө одоо яг илүү батл одоо юг юмтэй. Хийж байгаа зүйлүүд нь яг тэр цаг үедээ л хальт гялзал алга болсон. Тэгээ тэрнээс хойш ерөөсөө хөв рэпинг скил одоо артист талаас хөгжөөгүй юм шиг санагддаг тий. Тэгээд яа тэмээ. Тэгээд энэний араас болохоор Mayday гэж гарсан цаашийн. Тэрийг хамтаа сонсцгаая. Mayday би сонсож ирсэн санаж байна гэхдээ санахгүй байна. Сонсцгаая. Тэг энэ болохоор 757,000 үзэлттэй. Бас яг үзэлтийг нь харах ёстой юм байна. Нэгэн тал rant хийж байгаа юм чинь. Тийм онгоц ботц шаж штэ энэ флагийн зураг нөгөө талд нь онгоц. Би паркан прата ухтэж талахгүй адидас бүгдийн алад ургнаас кабанас данс тутам миний залуунаас залуунаас хашил хөдлөн хөлөгтөв бараанаас хар шилээ зүгэд нарыг мандуулн баруунаас монголыг март төмөр тавина юм бахамас юм атул флексинг ягаад ягаан онд атулдаг юм сэлсээ. Wanna fuck with that gang Skurko baby on what spot this toggle morgo bay Mm. Don't be shit, the more shit, nah, ay,
тата ван тингри катата ван би ти татар хэч үгч ин одоо болон суучи чиний хамгийн сайн найз хоцож байгаа цухтдаг би бол гал миний фэнүүд буцалж байгаа ус шиг миний амиг тагэлдэг бол хип хоп төрч чиний фэнүүд миний сургаал чиний зургийг гостдаг чинь би чамаас нэг зүйлээр дутууд надад лайв хийж хоцох нохо байхгүй байрч битсэн дөрөв мөр чин утгагүй хэж дуулчаад нь хотгоо үзин гэдэг нь дууд хөгтийн цууд гүлгэн цууд бүгдийн бууд бууд намаг дагсан хори хайсан хүмүүс олоо миний соло чамаг хорлоо бүгд хордоо чамаа солдоо Yo, he got some bars, man. Good. That was a fucking good. The fucking cheshire. That was good. It's in us mini hood. Where is that? Right here. Solid B. Your team. In us him bits and bits. Solid B. 27 bits and bits. The beater tell bottom two was just seeking ham girls to tremble solid B. Get out of the Yeah, Mayday бол solid би. Яг би бол биш би, хасах би. Гэхдээ Burden Murder Burden магадгүй зайсан. Гэхдээ completely дуу гэдэг талаас бол зайсан бол дуу. Гэхдээ Diz гэдэг талаас бол Mayday бол better way better than murder. Okay. За дараагийн Дараагийнх болохоор одоо ингээд Wonder Bodies орж ирж байна. Wonder Bodies чинь кесэр төрүүлж дийсэн баха тий Wonder Bug. Хантаг сэсэн гэдэг тий. Анхан санаж байна уу? Тий тий, юу нэлт. Сэсэн. Төрүүлж дийсэн гэдэг араас нь track sync баг орж ирсэн юм. Тий. Тэрнээс өөр нэг амар дис дууд. Тэгэхдээ YouTube дээр алуулсан байлаа. Хинлүү ус фильм лөө хийсэн. 300 мянгаар бааранд дуулдаг Yas Isen Forest of Fofa гэдгээр бүр амар панчлайнтай дууд. Тэгэхээр тэр бол Vandebog-ын тэр дуул YouTube-ээс алдахгүй байлаа. Тэр бол SoundCloud-аас л олдож магадгүй. Тэгэхдээ энийг бол хэдүүлээ. Ингээ явчих. Hunting Season байна. Энэ бол Монголын хипхопын Монголын хипхоп нэлээд rise хийж эхэлсэн. Жисэн Wonderbug-ийн prime time үе гэж хэлж болно. Энэ үеийг ер нь бол тий хэдэн он 5 жилийн өмнө гэдэг чинь. Тий. 19-с 20 18 онд юу гарсан гэдэг чинь. 18 Savage гарсан. 17 онд Mid All Eyes on Me гарч ирсэн. Тэгээ ер нь бол 18 Savage-аас эхлээд Этин Савэж мөхөд 21-с эхлээд Wonderbug-ийн ирүү эхэлсэн гэж болж байна. Тэр ирүү бараг 3 жил үргэлжилсэн. Тэгээд тэр үед гарч ирсэн. Тэр үед Wolfism Wonderbug дэсэлсэн Hunting Season гэдэг сонсцоо. За ингээд өнөөдрийн нэвтрүүлэгт маань ингээд I'm a high, I'm a high. Get the carrot, toss it.
нь зар суулна арухан арухан хид хийгээд явж мээн дарухан дарухан хинч зогсож чадахгүй барахгүй алдуудаа дүнгэж ихэлжээ залухан анухан амархан амархан no JC no Pixx no cut up inside your game team хоёр ихэр би X I got a lot of power in my DNA хоёр ихэр би X л гэж Bendy boss quick I'm a last like doing way you don't just like got a hit you na хорготой гаранда дуусах шиг туна асны чинь айдалтай шил пона гас дисиг тасара хүлээ туна тийх хийсэн ноц фалцод ине дэ нуна бүгдгээ дара би сэтгэл хийсэн пона миний тунад мөхрүн хийдэн туна асны дэ мөнгө би туна дивс шүүх штоплам шүүнэ this is my boy you sune what up is that could interest nigga this the chunk got the hot ben chicken na kuka hip hop god mode chicken ne fast like tv so my sick make a song chicks in there that's too good when it says that get you no dog pow pow inge tosa usu to chotok na it chosa we want talks talks we want talks nosh mini horn ooks nosh you to talk sauce nosh like a tom hype man usu chic tak in rein ben usu chic bist da bad you know sing in der shoot shit charge and hutte charge gotcha chak shy an shy ham shy zam zai tam tam an kha headband yawa tisen odo titer mainen zagurini sinhe khile titni khuv din nosh mangar tom dis okay this is кстати мистер пис 91 гэж 91 чин сайлент зэрэгтэй тий я Chapter Comics үнд гэдэг дахиж баг гараг юм да. А тэр нөгөө SoundCloud дээр 100 168-тай яваад байдаг. Тэр chapter 2 нь яаж магадгүй. Гэхдээ энэ дээрөө сонсохгүй. За, та нарыг сонсоё. Та нарыг эхлээд тарья. Hunting Season. A B C D E F super. Шинэ дөө. Хантагсэн. Миний хувьд бол нэг D юм уу, нэг D хасах юм уу тэр хэвцайл. Яг над чи. Энэ шахт. Яг юм зов. Энэ made is илүү юм. Бараг адилхан юм шүү дээ. Made-ийг бодоол амар их над барах байхаа. Арай барах. Made-ийг бодоол арай л өгнүүд нь жоохон сул юм шиг л санагдаад байх шээ. Made-ийг бол арай барах. Арай л над явахаа. Арай л барах. Аа. Би бас гайхаал байна. Гайхаал сууж байна. Зүгээр миний бодлоор Deep Plus Plus гэж боддгоо. Ашаа юм битээ бодоо. Юу? Тагалсан юм уу? Мөнхтөө хүмүүс бодд юм аа. Мөнхтөө тийм ямар муухай ярьчихвэ та. Мөнхтөө хүмүүс боддог. За би гарч. За за мэдхгүй байж та. Зүгээр яг дизиг эхлүүлж байгаа амархан амархан зарим нэгэн тэмэрхүү юмнууд нь бодонгууд нэм креативити байгаад байдаг. Гэхдээ өөр бол дууг нь бодонгууд boring as fuck санагдаад. Яа би зөв сидрэл тавих юм байна. Гэхдээ murder-ийн баг араас. Тэгээ murder-ийн өмнө юм байна. Тэгээ murder-ийн араас юм байна. C. Yeah, C. This is C. За, окей. Ингэснээр дараа юу болсон бэ гэхээр Wonderful This исэн. Гэхдээ This гэж тэ энэ цомогт нь орсон Travis Infant гэдэг дуу. Ерөнхийдөө яг directly болсон л руу This биш. Зүгээр байсан дуугаа үргэлжлүүлээд цацсан юм шиг санагддаг надад. Office руу хийх нүдлээ юу гэдэг үстэ. Тэ өдлөө юу гэд байдаг. Тэгээ тэр нь бол YouTube дээр байд юм. Бага уха. Яг өөрсдийнхөө суугаас биш ч гэсэн. Харин байдаг ч санагддаг шүү дээ. Оо энэ байна шүү дээ.
За окей, харъ. Сонсэ. За ингээд өнөөдрийн төлөвлөлт маань ингээд. Mongolian psycho sagoran wande bogarch ured neg jakhgu bols. За. Ерхэд бол энэ. Сонсож байгаагүй хүмүүс тэлэхэд Без такутик нөхөн яг л энерэс Томогта хайлтад явха бэлсэн чи нэрэс Чи ямар дамсаг бэштэй дагуш табал нэсэлдээ Амдул чандарч болохгүй хамас аран Чи ямар дамсаг бэштэй далавчтай бол нэсэлдээ л гэж Нэг эсрэг хоёр Томогта хайлтад явха бэлсэн чи нэрэс Чи ямар дамсаг бэштэй дагуш табал нэсэлдээ Амдул чандарч болохгүй хамас аран Ибин хичэнэ Ой энэ одоо ямар гэж юм fucking mixed shit вэ? Юу болсон? За яхаа ингээд хичээ да сонсох гэж баста. Юу болох тах юм бэ? За за энэ юу вэ? Энэ bullshit-ийг сонсож байгаа орн зүгээр шууд trap symphonic явчих дөө. Тэгээ яг ерөнхийдөө та нар хөсвөл саяныхыг сонсож масж болно. Гэтэ хэдүүлээ энэнгээр нь ранклаа. Шон донт гэрл асла ганц шүлэнс даун ван дэбол шүмжлэл бол байна хаа сонсож чадахгүй бол замаа Mr. Wonderful, ooh, high best of fiction, ooh, sounds so lamic songs, ooh, loser take a loss, ooh, punchline every time, ooh, lating every night, ooh, all the book chicks out, ooh, borrow, hey, yo, slap! Нүд минь нэрэлчлээд, харахгүй би чилээн, бүх юм тэгээс эхлээд, данса марцан хитэс үлээ, хүүхдүүд өрөө чиглээн, хип-хоп сураа чиглээд, бит хоёрын жимэр чиглээн, you be trap symphonic чиглээн, yeah. Улан Баатар trap symphonic шиглээ Чихийнч байж болон гэхдээ эхэлсэн тэгээ зэжгэн шиглэж байдал чих осгүй Чихийнч ил шааж байвал тэг зогсох байрл байна уу Дүрсэнд ямар чамаагүй тэд надаас мэндэл сон Мэдээж би хийснэ Телетрон доголж өглөөч толгой бидийштээ Сүргийн гол дүүрэн нэтэд үнлүүл нь хийснэ Цаг наргүй уцалтаж байна Trap it like business Yeah, trap it like business Мэдээж би wonderful Бүгдийн дислэн Yeah, Белучи business Сайд олдор кэшлж олн Дугаасай хийснээр Цах цэл жахал Гол асуудулын шадаг шадгара Талцах зүгээр их байдгэл зүйл Нүхцүүлд хитээж Нүр хагардаг бэж толгоо цөхтэг Гэмждэй ярихтайш бидэл цэвсөвтэг гэнг Шун дунд гэрл асла Ганцэн шүлэнс даун ван дэбол Шумчлэл бол байна хаан Сонсу чадахгүй бол замаа Чихийнч байж болон гэхтээ Эхэлсэн тэгээ зэжгэн шиглэж байдал цэх осгүй Чихийнч Одоо тэг бүтнэрэй байсан чихсэн өнгөрсөө найзуудаа Одоо зүгээр энэгүйрэй ранкл явчаа тэхүү Надгаа марчаа штэ Чихийн шааж байвал Тэг зогсох байрл байна уу Дүрсэнд ямар чамаагүй Ахархас ахархас тагалцаж байгаагүй адаа Төвийн хэсгийг яах вэ За энийг бол this do гэж үнэлэх юм бол би нэг this is B plus. This is fucking good. It's good. It's good as fuck. Catchy. Yeah. Trap's and funny will B plus гэж бодож байна. Тэгээ өөр бол бас дизайн дээр юу болсон? Хин ялсан гэдэг дээр таарчнас та тийм. За окей. За тэгээд цаг хугацааны дарааллаар бинт тамирын замын үзэг оруулсан байгаа. Тэгэхээр замын үзэг болохоор юугүй directly ер нь бол юу байхгүй. Нэр хэлсэн шэт байхгүй. Гэхдээ энэ тэст туу маарач гэж хэлж болно.
Лукач гэж хэлж болно. Ер нь бол зүгээр агарай л гэдэг дөө. Тэгээ ер нь бол бас одоо бүгцэн байсан одоо Beef Life шүү дээ, Монголын хипхопын бүгцэн Beef Life Wonderbo гэсэр хоёроос хойш ерөнхийдөө унтарсан байсан юм яг Тука Тамир хоёр яг дуу баг хийсэн ч гэсэн энэ хоёрын хоорондох drama бидний амар сайн entertain хийсэн. Тэгээ тэрнээс нь гарсан дуу гэж бодож байна. Тэгээ Тукагийн яг хэвдүүлээ ёо зүүн чих бүр амар хангинж ах чинь сте нэг өстө үзэнгээ өстө хааган болж ах шиг байна те. Ёо болчооч аа. Амар шаж штэ. Хэрүүлээ айл баха. Одоо байт юм болов гэдэг юм болов. Нэг миний зорлог. За яг энийг оруулах гэдэг лээ. Тамираг оруулсан юм чам. Энэ бол Тукагийн Лө гэдэг нэртэй байх та байсан тоо. Сонсно гэсэн үг шүү дээ хэдүүлээ одоо. Тэгээд яа саний контекстыг ойлгосон баг. Тэм юм болсон тэрийг дахин сэргээж гарч ирсэн. Тэгээд замын үзүг эргэж ирээ сонсоё. Надтай хамт замын үзүг сонсоход бэлдээд байж байгаарай. Тэгээд нэг жижиг смок брэйк авах юм аа нэг. Тамхилчаа дэр. Тэгвэл стресс. Тэ дугаар. За окей. Хаяраас ордорсон. I'm back.
дугаал дугаал гэшээ чи зөв ярьстаа. Сүнэг чи нэг мод гэхэн айл хөхтөл би бүр хайхал. Юу яриа. I'm back, I'm back. Болчихсон юм яриа. Кайрас цааш болсон. Том том хүний муухай муухай юм яриадсан мөө. За за. За коммент нэг хараадах юм. Мара Туко 2-ын дис байгаа өстө opposite time оруулахгүй. Opposite time оруулахгүй. Тантапогийн дис доош байсан та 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 та. За харин төр талаар зөндөө ярьцсан шүү. За тэгээд хэдүүлээ дараагийн chapter 2 гэх юм оо та. Оо new school-ийн chapter 2. Дис ингэж эхэлсэн юм а. Бэ Тамир замын үзүү гэдэг дугаар хэлсэн. Тэгээд энэ дуу нь where is замын үзүү? Where's fucking замын үзүү? Хүүш YouTube дээр байдаг үстэ. Айна шүү дээ. За тэгээд хамтаа энэ дуу сонсгоё. Bro bye бишрэл. Let's go. На перне, утшны нам төсөл дотор бодно. Мэж хэр хийж цаас олно. Аа. Миний өөрөө сампаа юм уу тийм аа. Oh my bad. На перне тна цатне утшны нам төсөл дотор бодно. Мэж хэр хийж хитэн цаас олно гинэ. Асан хаалт цаас нүрэн дээр нь тоолно гинэ. Айла бэнтэр надаас мэж натн гинэ. Бурамын татн гинэ. Ацаа үл чатн гинэ. Хойд нас гинэ вэчэн мэж цодлохгүй. Намаг оролдохгүй бол би чамаг оролдохгүй. Ажилгүй гар тих юм олон болохгүй бол та там чамаг цолно. Хэвтэж ах чин нэм чамаг нолно. Чиний хаалж гарахгүй дотор ялна нам танайхан 49 хоног чинь тоол нам таарчлаа гэр бүлэрээ тетэр зоо нам гэрэл харагдах газар л чи яв нам гэнэсээр мохтоп дэ хамгийн том нам ай хамт жохон энэ бит хой энэ бит энэ флоу о май fucking god зүгээр дис дог штэ Эй хамаачхан чилэм өөртөө хэлэн хамаачхан чилэм өөртөө чилэм өөртөө бичэн чилэм хамаачхан чилэм эй чилэм Асуудалын эзний ганцхан чилэм Миний ядрагвэ биш баруун гартагаа нийлэм Миний хамуучин хэрэг дэлгэл хийлэм Санаж яв тэмдэл тухан дээрээ сийлэм Бараг шивээ сэлгцэн дээр юм биш үү Би танин дарах сайд бас гэшүү Надаа сах байсан чи надаас дүү Хэлэн гөлгөн бидээ алдаа шүү Run up on me if you want I'm a shoot Чиний хамууч зүгтэн бүгд цаашаа гүн Зэрмэн бараг ковцаа бидээ цаашаа нүүн Миний бодол чиний төсөл чадхасгүй Салавч үгүй миний чамд дөхтөн Чамаг болгоо Иесусгийн өмнө сүм Ирдэг гэж байхгүй өнгөрсөн Ай хамаачхан чилэм өөртөө хэлэн хамаачхан чилэм өөртөө чилэм өөртөө чилэм Please, гой. Угүй л алын шүү. Окей. Замын үзүү бол миний хувьд супер. Та нарыг үгүй бодчихно. Ой, нөө. Юу ч ачаа та нар. Нэ супер. Fucking yes bro. Нэрэ маргах хүн байвал маргалтай. Биста гэж. B. Class A.
чиний стрим шүү дээ их шиг. Я пласа и дээр бол угсаа нэгч туу байхгүй байгаа. Уу яг миний стрим л тэгте та нар маргаж болчих ш. Та нар мембер ч ш. Та нар наваа таг шааж болно ш. Үнэхээр яг завгүй байна гэж хэлэх юм шиг. Би бороо наад туунд ирэх юм бол угсаа маргах хүсэл бол алга. Харин тий. Тий. Бүр амар чилэрсэн сууж байгаа. Дис юм уу дуу юм уу мэдтээ. Чилэрсэн сууж. Орчил. Харин тий. Өөстө дис дунд ир чилэрвэл шахаад байгаа шүү дээ. Окей. За тэгээд чи яах вэ гэж сонсч үзэж юм л та. Нэр юм уу? Тий. Oh my god. Та. Чиний дуртай дуунуудын нэг шүү нэр. Одоо дуртай нууд нь энэ дуртай бол гэшээ. Ти чин тахилтынх нь бит нь оо fucking хаа. Чиний хаалга амар чилэр ил яасан юм. Танахан 49 таарчлаа гэвэл миний сувгаар нь битийнх нөгөө юу нэг төгссөн шүү дээ. Бит нь байд төгссөн шүү дээ. Би бишрэлээ савцсан тавиад тухайн үедээ нөгөө raw one plus one raw юу ч лээ нэг тим юм хийдэг байсан шүү дээ. Бүтээр үйд үздэг байсан хүмүүс санаж л байгаа. Нөгөө би бит микроос бит аваад тэнгүүдээ тэрийг YouTube дээр цацаад тэгээ тэн дээр өгөлсөн хүмүүсийг хүмүүсийн линкийн мейлэр аваад мэйл тэрийг YouTube дээр бичлэг болж оруулдаг гэсэн хэрэг. Тэгэхээр бишрэлээс би энэ битийг авчаасаа. Тэгээд хин чин битэн дээр зөргөлдөж өглээг юм да. Бараг. Би санахгүй. Энд дээр ороог юм да. Нэг бачка орсон байдаг гэхдээ амар сонин. Сэн байсан. Оном гэрэл харагдах газар л чи яваа нөм. Гэнстер рэп Монголд орохын том нөм. Эй хамт ч юм. Тэр хийл бүр яаж орж ирээд байгаа юм бэ одоо бэ? Эй хамт ч юм. Эй хамт ч юм. Хараа жоохон чийл. Яа. Асуутал. Тэгснэ өгнүүд нь битүү аа битүү хор байгаа шүү дээ. Ийм амар нарийн үгэн. Нарийн ийм чийл битэн дээр ингээд битүү хор хор. Эцнийн ганцхан чийл ам. Надад биш баруун гартаа ханий л ам. Миний хамгийн сүүлийн асуутал хийх юм байна гэж. Яг ихсэл өрнө. Бараг шивэлсэн дээр юм биш үү? Би танин дарагсан бас гэж юм. Надад сах байсан чи надаас дүү. Тэгээ хэлэн гөлөв нь би алах шүү. Амаа шүүд. Чиний хамт зүгсэн. Зэрм бар коцсон би дэх хашаа нүм. Тан шахас гэдэн цомог комэн сүүн. Йоо. Йоо. This is fucking super bro. No joke. Окей. За тэгээд энэний араас тука хэрүүлэн айлм гэж оруулсан. Хэрүүлэн айлмыг нь хамт та сонсцгой. Fucking 3 минут юм байна. Тэгээд хэр удаан тэсгэ арцгаа гэж бохгүй. Кашаа. Яг гэдэг юм бэ? Яаж болчих вэ? So special. Хамада нэг зүйлэл хотл өний юм. Тонгаатг тэд ам биш нэг миний зорлог би өнөө хотл биш Монгол ялахыг л зорддог учраа мэдгүй жоох хөөхтө тэ попос ярин учраа минь адагсан хүмүүс үүсэ суртлын минь ярин би олон хүний карьер цэглэмэргүй байна амьдралаараа авсан оногч нь би тэглэмэргүй байна дэлгэр хөшөө хүзэр байсан ч дэлгэмэргүй атар нэрийн төлөө хийж байгаа бүхэнд чинь итгэмэргүй нэгэн сайн авч болохгүй бүгд мосхо өртөл болох нь үнэхээр авьяастай бол Америк продакшн да би өөрөж болно Америк бас артистууд минь их болно нүн мэдэлтийн монголын урлагт вандер артлах болно бараг юу ярихыг нэгтээ та нарт хэлсэн байсан тэд бидийг биш харин бид тэднийг уучласан асуудал үүсгэж хамаа би шахаа дуудсан хитрүүлэх байсныг чин мэдээс бид нэг л ахаа дуудсан бид ч гэсэн ахтаа амаа танаа шиг жижиг асуудал дээр харин тэтрийг юун дуудах мантай зэлоки утсыг десант дээр эмтсэн төмөр замын хаалтай мискэсүүдтэй арх барьж эргэж дуудсан бид нар чимээгүй л өрсөн бид тайм биш нэг таймны өмнөс өрсөн
Өдөрнөөс өртөг өдрийн өглөө хамуу тэмэн зодсон байсан 13 төлөө писэч дараа юу босдын нүдээрээ харсан Би дуура байсан энэ сүлийнхэн болог гэж уучласан Хилээд байна бид хичээж барахгүй бид лойчихсан Спидинг зодоос нэг дулаад хэшигтэн жидээр оцсон Гэрхэн гадаа ирсэн хэшигтэн кара жи цоцсон Утсаар асуулаа шидийгээд утсаас алгасан Гэрээсээ гарч ирээгүй тэгээд л жи чин сайрансан Кэшигтэн бидний хамуу байсан Спидинг гэсэн гэрч тэдний тэлээгүй байсан Ахнараа дуудаагүй байхад ахнаар ч айсан Ахнараа бид нэр дуудсан бол хайрын та нар яах байсан Дис хийсэн болгон дээр нь очиж тэтгэдэг замтай Тэсрээ бард хүхлийг бүрдүүлэн бидэг замтай Байж энэ битүү нэг юм ярьж өгөөд штэ Баран төрслөөр хаша хороолт юмд бид буруутай гэр хороолт рил хотын төв хүмүүст харин цагаан ирсэн гэдэг дуутай 2010 он клик бүмний эхлэл байла тэр бүтэнгийн хипхопыг Монгол дуулгаж байла гудамжны гангстер төрөлд орон клик бүмний хипхоп марагийн дуунуудыг харин нэрл Монгол кейпоп автотун хипхоп дэлхий дээр ирэн байла Монголд 90 оны Америк клик бүмний ирэн байла лойчсон бас тэр үед андерграунд бодсорггүй сэхэтэн жичэн л чинхэн андерграунд Яа, чит сан порос тэлдэхгүй буруу юм хийдэггүй. Дамтлаад шамаагүй карьерэ өсөхгүй сэт бусаар буруугүй. Та нарыг хилчилж миний амьдралыг туулаагүй. Миний амьдрал хипхопын түүх, түүх өөрө хэрвээгүй. Би тупакийг ч айл дээр давсан. Тупакт миний шиг ихтгэл байхыг нь харах юмсан. Монгол рэп бүгд доор хайж ганцаар цомогтой. Та нарын үрдэн сэтүү тукач тик тик л цомогтой. Эхний самбарт усаагүй байхад миний карьер бусдын карьер цэг. Дэлхийн хипхоп надад сайн оноо харин та нарт тик. Хипхопос аль дээр хайсан дээр оны номер 1. Нама мод шама зүгээр ялыг хэвэл нэгт Ста Үтэн дээр таанда гэсэн залруу Бафаар дээр дороо гаралтад Нэг нь авдартай нэг нь аамар дэдгээд гарсан рэпер болсон чинь Бүгд айгаа шуу Би юу чинж дуусааг байна Би зүгээр нэ 2-3 хаан дуу цацан байх таанар ингэч чинь Би бүтэн цомог дахиад 12 цомог дахиад 12 клип Дахиад мэнэ артистуудын 12 30 төшин клип цомогнууд Малнууд мэн Тэгээ хаан агаан бэ одоо бро Дүнгэж эхэлж байна Би хипхопыг биш би энэ улсыг чинь өөрчлөе гэж хэлээд байна мангарууда. Яг ба яа яа. I agree with that. Ер нь л үзэл суртал тэмэр тэмэр хүмүүс дэр нь agree. Гэтэ тэгтээ хэцүүл ахалтай хүн гэдэг. Хиймэр. Загнуусан мэтрийг. Гэтэ яг саяны хэрүүлэн альмиг бол би бүмтгийн дээр тавьмаар байна. Яг тэгэхээр юм story юм ярьж өгч байгаа гэдэг утгаараа. Тэгэхээс ш нэг амар тамираг таг таг шах direct ledis биш зүгээр л ийм юм болсон шүү гэдэг амар тайлбарлаж өгч байгаа гэдэг утгаар нь л яг уу и дээр тавилт тавих бай. Тэгэхээс ш ирээ цэргүү зүгээр ингэж хараагаагүй гэдэг утгаараа. Аа кусагийн суперстаар энэ fuck no. За тэгээд дараагийнх болохоор цаг хугацааны дарааллаар шаалцсан юм байна сте. Шаалцъя. Одоо тэгээд шаалцъя. Амрийд шаалцъя. Шаалцъя. Опс. Юу гэвч вэ? За за шаа гэвч. Оо. За энэ араас арай босс за энэний өмнө орох юм байна босс орохч босс орохч орох юм ба шүү босс орохч юуны Wonderbo Xer 2-ын Disney тэр хавцаа гарч ирэх ёстой байсан тэгээд яа би нэг оруулмаар байна яг үндэ бас орогч Wonderbro хийсэн тий. Дис ялангуяа яг тухайд нэг сонгуулийн жил байсан. Сонгуулийн жилээр Wonderbo хүрэл сүхийг бови өгч яхад гарчирсан. Гарсан доо. Тэгээд хойд ав тоглоомд орж ирсэн. Proud by биш л бас орогч. Let's go. И хойд ав Bishreelty THC LSD Hennessy Systemer sulchij aikhad gartai DEC Hot Hot
За ийм залрын имийг ойлгох биш дээ анхаарлыг одоо харин миний баар он тийш хийш нэг үсэн хүмүн чи трэппер биш хүүгийн баун дээр DJ бас BJ хийж тэрхүү юм бат нутгүй DJ BJ хийж гэж зураг тэгээд ад нэрнээс өөр баатар гүйлгүйрийн хат дээрээс хийсэн хүүгийн бол гэжний салтаанаас хүн хий ба болсон нэг бас туу алдаад хүн чинь хүсрээ бэр нартаа тулаад мэдээч хүч мөгсама миний хайжуу скил ба банд дэдэ мөгсама яа энэ тэгтээ амар шааж байгаа сте миний хайжуу скил миний хайжууд скил баг бандад титэн мөхс энэ бүр яг that's the rhyme smart as fuck миний хайжууд скил баг тэнгүүтээ баг бандад титэн мөхс ёо магиртэ гацсан мал эн дээр гахаа 76 нэг тим он дээр нэгэн 75 бомба чиний next чиний хойд эн мал exit гоцож мэдгүй гөлгнүүдээ сургаал байна backs already for the next bit you must give a flex can танаар шиг гөлгнүүдийг хамгаалалтгүй sex can rap зан чим байна шин хаан чим байна hot out in band хаан хим байна миний эсэ салтад тус хитэн даамсаг байна flow улаанбаатар хотын зам шиг байна хамаа Улаанбаатарын зам шиг байна л. Системэр сүлжиж байхад гартаа DEC had had Окей, танд юу гэж бодож? Босс сурагч. Тэр яах вэ? Би юу хийх вэ? Өөр. Эхэл хүүг байдгүй барууд. Мөн коммент дээр. Тэгтээ гой сайж байгаа юм байна шүү дээ. Аа, гой сайж байгаа. Чигэн чимхтэй шаг. Босс орхоч босс орхоч бол би Джавсон yeah is this is be магадгүй plus be Яп. За тэгэд шалцъя. Таних бол Pitu Punch. Тэр Pitu Punch. Яг дээс австай. За тэгэд Арцах надад хамаагүй зүгээр. Энд тэгтээ дахилт бол хөөрхөн шүү. Дахилт бол хөөрхөн. Үнэхээр хөөрхөн. Болох юм бай. Арцах гартаа бай. Буруу талтай бай. Бүсэл хоёр талтай байсан цосох талтай бай. Хайлах. За окей та нарыг харъя. Шаалцъя. За шаалцъя та нарыг. Яа уу юу штэй. Амар хөлбөр үнэртдээ штэй штэй. Тэгээ ер нь бол яг ингээд дуу гэдэг утгаараа сонсгон бол айгүй дэ зүү шаасан гэж боддоо шүү. Тэгээ яг ингээд дис дуу гэдэг нь бол мэдгүй мэн л баг сэр үүл шаах юм болоо да. Хм. Би майнес гэсэн юм. Хм. Сасаа би энэ бүр амар амар динамик шааж ди гэж шааж гин, супер гэж шааж гин, эй гэж шааж гин, би гэж шааж гин. Шал утгахгүй дээс гинэ. Энэ бол шал утгахгүй гэж хэлж ивэл. Хэвээр шал утгахгүй бол. Бас карьер шал утгахгүй мэддэггүй байх шээ. Би шалтгаж үдсэн. Тэ баулсан. Би анх бол юу гэж сонсохдоо шалцыг анх сонсож байгаа. Реакшн санаж байгаа юм байв л бол. That's good, man. It was fucking good. Би нэрэл аптаа. Яа уу нөө юм бэ? Юу нь бол дайцгүй.
Миний бодлоор бол хойд ав яг энэ ардтал байх юм байна. Гэтэ амир хэцүү л мэн л да. Шаа нэг юу. Хойд авын начин ус ирүүл. Гэтэ яг ингээл тоо байж болно шүү бас зүгээр яг зүгээр яг тийм. Тэрийг нь хаяа тоогоор үнэлэх юм бол яг rock beat-д ийссэн учраас мэдээж саягаар хандлт авсан л байгаа л да. Энд баг эхнийхээ 3 оноо. Тэгээд эхнийхээ 3 оноогт л сая хандлт аваад дахиад цаашаа сонсогдоог болох л да. Хинт сонсоог болох л да. Амар өндөр cloud beat ийссэн учраас энийг бол мэд хүмүүс цөөхөн штэ тий. Тий. Гэтэ яг хоо ер нь бол шалцээ ямар ч гэсэн C бол биш. Тий, тий. Би бол solid би яг хасахч биш нэмэхч биш яг би гэж бодож байна. Болноо. За баярлаа. За тэгээд энэний араас юу орж ирснийг та бүхэн мэдж байгаа. Энэ бол S plus сонсох уу? Сонсох шиг. Сонсох сайн ашиг. Плавга. 8 сая үзэлт. Таны сэргээч. Миний ялааныхаа алдварыг авчрах уу? Үсний ярьсан. За за мэдгүй. Ямар ч гэсэн баярлаа. Thank you. Нэмэр нэмэр. Про камер солит нэмэр. Бумаа юм байна штэ. Бумаа юм. Юу гэсэн үг? Солит гэдэг юм штэ. Аа, солилт нэмэр гэж аа. Аа, за за, thank you, thank you. Oh my god. Йоо, маргааш камер. Бумаа юм уу? Энэ л үгэн дөө. Бумаа манаа бэдэш. Бүгдээ хараад ааш. За, thank you, thank you. Миний аа гэж үгэлж ямс. За, тэгээд ахна ажиллаа хүрээ даа гэж хэвгүй. За тэгээд плавгатайгаа юу ярих вэ дээ? Дээг шахгүй. Супер, мэдээж супер. Ягаад супер вэ гэвэл мэдээж калчраа хөндлөн гэдэг юм яг амар харуулсан. Өдөрт нь хариуг нь барьсан. Хоёрдугаарт хариуг нь бүр хангалттай төгс байдлаар харуулсан. Бүх хинлөө рокс бэйдлүү хийсэн панчихын эсрэг хариунуудын нөхсөн дээрээс нь өөрсдөг нь хийсэн. Тэгээд өрийгөө баталсан гэдэг утгаараа супер лөө орж байна. Гэхдээ яг хувь яг дис гэдэг талаасаа би замын үзүүг яваад бол тавьж чадахгүй. Ягаад гэвэл би замын үзүүд илүү дуртай. Тэгвэл дэцэд. Тэм учраас одоо юу гэх замын үзүүг S plus гэх юм бол плавга S гэж бодож байна. Та нар тэгээ сэтгэлдлийг харъя. Наадтай санал нэг хүн хэрэг байна. Санал нэг биш хүн хэрэг байна. Санал нэг биш бол яагаад вэ гэдгээ бас тавалцаач. Тамрын тамрын до дис штэ. Дис дунд орно. Хин нэг нэг меншн дэггүй болохоос биш. Хариу дис авсан штэ. Хариулийн альмыг авсан штэ. Тэгэхээр дис до. Яп. Та үргэлжлүүлэх үү? Next. The next is бол саяхны дис болох. Sorry Loki. Дангагийн дууга дахин нэг сонсцгоё. Lucky, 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 lucky. Come up in the BB. Эрхсийн төв сонсохгүй. Эрхс яг тэр үед нь сонсцсон. Одоо энэ this tier list-д he's not deserved. Ойлгож байна уу? Зүгээр дис дуугаар ад болох гэж оролцож байгаа үйлдэл нэгдүгээр шүү дээ. Яг нь дуу нь л дэ зүү байсан. Яг би дахиад нэг апдейт хийгээд тэгээ.
дис гэдэг талаасаа панчууд яг байх хувьд бол байсан. Гэтэ хийсэн юмтай хүмүүс дис хийх бас өөр байдаг хгүй юу? Гүзэтэвэл кичээр үтчихгүй гэдэлээ. Би чам тэлээ. Андуураад энэ авьяаску мөн гүзэг мөн гэж хэлээ. Мянган зогын нийт дис хийсэн ч би нүсэн. Монголчууд бүгд үлэрчин чинь мөрөөдөл чинь бийлэн. 168-аас 30 ч орсон сух муучга дуучин чамаа гот болгон гэд хоёр найзаа жийсэн гэсэн чи чинь. Хүн чанар яруу чамаа гэдэж гүзэг гэдгийг чинь. Бүгд тийш нь тойроо тасуу хэлээд үгүй нэг чи чинь. Дропны хор эффектэн дээр зөрг орч чи чинь. Доглоод байхгүй дөрвөн шиг гүн хийлтэй хичээчээ. Дүрсгүй бацаанууд байж лээд гэхдээ 30 хүртэл пицтам нь хэлнэ өөрөө сосод үздээ. Хэцтэй өөдөө суцаатайд болсон пицтам. Нэгтэн пицтануудыг тээ. Шосташагас туугуугаа дайрж ирсэн хатка аваад буцсан гэвэстэй өнгөний хутга чиний хажуу тамаа мэч помпоны батка туугч гарч байгаа хөвчүүд мөрөн дээр хатка хавруулсад газар гисэд юм уу салах юм уу болчих ширүүл юм шиг ясараага юм уу саний хаймшаасан биш дахиад сонссон ч юм дуу хийж хахаар жоохон хөвчүүл мөрөн дээр хатка гэж бас толгойг нь нэлээш байгаа те мөрөн дээр ч юу гарцгийг юу икс ч толгооч байсан юм уу гэдэг шиг шээж штэ Аурусад газар гисэд юм уу салах юм уу болчих ширүүл юм шиг ясараага юм уу ста ивэ болчих чиний хүний тэнгэрвэн тэмэлгөөс гэрээ болчих цэмүүнтийн аваарай мэдрэлтэд та төвдөө болчих сайн яг үг найзтайгаа нийлүүлсэ байна хаач чухантай болохоор олон юм нүгрүүлсэн чиний амир дутаагүй бит хоёрын нөхрөлд би сам өвжин мобч чам шиг бистагаар дутаа ясан цэцэн ахын дууны үгээс сонсоо буцаа нийлсэн үү ангуур буцаад орсон шок би ста хийцхүү хэн чи рэпер юм уу төгөл би Jesus болно бол надаас ихэд дис ангуурат бэнан Ben, be potogu zugere lam dorat ben, andorat ben, andorat ben. Zaki hutis sansak shte baga dorm horat ben. Zaki, zaki, zaki. Che ukhan tesen, nakhaj bech chat ko yagat gibil, nakhaj hutis terhte. Хүн болгоны усыг долоосон Локигийн урал дээр хин үнсэх вэ? Маш эвгүй. Маш эвгүй. Үсдэ чи том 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 шах. Чамшиг бүтэ цөөхөн бэ гэ дандаа том том шах. Чи миний дургу гүргэсэн би чиний карьерыг авсан тийний ондоо за. Буу гэдэг чинь шал ондоо за. Чи хог гэж битээ ээжигээ ондоо за. Чамшиг бүтэ дрил ми хийхгүй за. Ядаж айныхаа BPM-ийг ондоо за. Өрөлдөхсөн шүү писта гомдуу за. Ясаа хүмүүс дийсигээ дахаар дунд нь ороод дотоол чи гэж бодсноо өстө. Андуур за. Од эрдэн шургаж байгаад багнаг хүртэл тутгалуулсан чамшиг өөдгөө пистаг чи сая хүлцсэн. Аа пистэж байгаа нам мам дуула шаачнаа. Хамаагүй гэлүү залтер цөл би томцоогоо за. Улаг Монгол төгчхийн төлөө гэсэн үү. Монголын урлаг гин пистагаар дутааш шаачлаа. Тэ. Одоо Монголын урлаг үнэхээр их хөвн нэмрээ оруулмаар л одоо бол ажил хий. Тэ. Гомо пинэ бив хүсэтэвэл кичээр үтчихгүй тэгэлээ. Би чамд тэлээ. Андуураад энэ авьяаску мөн гүзэг мөн гэж хэлээ. Андуураад бэн, андуураад бэн. Би ботогу зүгээр лам дуураад бэн. Андуураад бэн, андуураад бэн. Зоки хүртэл сонсогчтой байгаа дурм хуураад бэн. Өдгөмөө торхоноос олж өчнөө хараал хэлсэнд өршөөд хайрлаарэ. Lucky, lucky, lucky. Lucky, lucky. Ташагас дуугуугаа барьж исэн хатка. За, окей. Шинэхэн дээс. Манахнаас. За, манах нэг сонсъё. Лаг дахин сонслоо. Эй, плас. Тэгээ ээр нь солид ээр л орно доо. Тэгээ чичтэй би яхав. Арайчас. Арайчас ээр үү хэцүү хаа. Яа, биэр үү цаах хаа. Харин би дээ л авах. Бүгдэр нь нэгсэн хаалаадсан байхгүй шүү дээ. Мань. Мань эдгтээ бид та өмнөх нөгөө нэг парт нэг дээр бас гой гой дуунууд ээр үү шаадсан шүү дээ. Тэг, тэр бол бүс аа. Гүгүй гүгүй тэрийг бодох юм шиг байна. Тэр бол тэр бол тэрийг бол бодох ямар ч шаардлагагүй шүү дээ. Тэр чинь бол парт тус асгарсан тулаар. Тэр бол зөв нөгөө аврагуудын лиг шиг болсон шүү дээ. Энэ удаа зөвхөн вирус юм уу? Имил. Тийм, эерүү бол шаанаж та. Эерүү бол. Яг нь ер нь бол дайцуу шаасан.
Гэхдээ бид та арайч ээ юм ээ чадахгүй. Окей. Окей. Би би би. Окей. Окей. Намаг харах уу та нар? Ашиг. Тот чийл мэдтэлтэй тэгээ бид тэр юм хэлээс. За би та нарын бодлыг ингээд хүмүүс ингээд сонсолж байгаа байхгүй эхлээд. Ашхари. It's gonna be A. It's gonna be first A. Тэр кайрасыг интэй битэт. Би яагаад гэдгээ хэлье. Яагаад гэж байна? Яагаад гэвэл сайн байна. Үгүй ээ. Сайн байлаа. Бид одоо энэ дисийг хоёр дахь сонслоо. Яг direct letter хөндлөвгээ бүр яг зөндөө олон гоё болон панчнууд байна. Сториг оруулж ирж байна. Дуулалт оруулж ирж байна. Бүтэн 3 минут 28 секунд completely дуусгаж байна. Яа, тэр утгаараа. Тэглэж ер нь бол энэ бол яг яа. Миний хувьд л A-тэрний юу байна? A-list-ний тийм санагдлаа. Дахиад сонсоход. Thank you. Босс орчих A руу яг болон заяа. Босс орчих A руу оруулж болно. Тэгэх юм бол Travis Symphony ч гэсэн A руу орно. Босс орчих сайн заяа. Би юм ярихгүй. Амар хүчтэй punchline, амар зөвөн wordplay, амар зөвөн юмнуудтай skill талаасаа амар зөвөн. Тийм учраас би дээр байгаа байхгүй юу? Хэдүүлээ чинь this track дууны tier list хийж байгаа шүү дээ. Тэгэхээр гол юм нь эсрэг чиглэсэн хөндлөвгөө хэрэг direct-ly хүчтэй юм орж ийн гэдэг одоо талаас байхгүй юу? Тэгэхэд яг хэнийх хойд авын босс орохч бол панчууд wordplay-уд амар сайн, чанарын хувьд бол мангар өндөр. Гэхдээ арай цөөхөн. Одоо wordplay punchline skill-ийн хувьд харьцуулахад бол хойдо хамаагүй илүү заяа хангаг яаж бод. Гэхдээ this track гэдэг дугаараа одоо утгаараа надад бол гангаг их илүү сэтгэл хөдлөлөө. Тэгжэл санагч. Тийм учраас би эдэр тавилаа. Окей. Эй, тэгээд уусан. Тэгээд ер нь бол яг юу штэ юм даа. Хүн болгоны сонсох нөгөө өнцг нь өөр. Тэгвэл та нар гэсэн яг ингээд манай YouTube дээр үжиг хүмүүс гэсэн өөрсдийнхөө хувьд яг тэр листтэй зүгээр спорт комментэр үлдээч тээ. Тэгээд өндөр нь тэгээд өстө гоё. Одоо хэн нэгний хувьд одоо тэ босс сорогч sub A+ байгаа штэ угаасаа. Хэн нэгний хувьд босс сорогч A+ байна. Хэн нэгний хувьд Trap Symphony A+ гэж болж байна. Хэн нэгний хувьд баг бүмтгийх ч гэсэн S руу орчиж болно. Чин одоо тэгэл тухайн хувь хүний юу багхгүй юу? Энэ бол зөвхөн миний юу тэр лист. Тэгээд хамгийн гол нь яагаад энд сонгож байгаа вэ? Яагаад энийг энд тавьж байгаа вэ гэдгээ би тайлбарлаж байгаа. Тэрийг publicly stream YouTube-ээр ингэж хийж байгаагаараа л ялгаатай болохоос ш. Тэгэл яг л хэдүүл адилхан. Чиний гар бовн дээр байна, миний гар бовн дээр байна. Тийм учраас би чи бид хоёрын бэлгэсэл хэмжээг адилхан байна гэсэн үг байхгүй юу гэшээ. That's true. Тэ. За, окей. Эний дараагаас Lucky Indies орж ирж байгаа тэ. Don't thank me. Camera delay дээр тэгэлцсэн байна, sorry. Sorry. Одоо тэгээд энэ чигээрээ дуусгах юм. Camera hatch it too. Yo, Benno. Hi. Fire the hand on. Same old touch. Hey, it's a you and Andre. What's up? That's it. That's it. That's it. That's it. Why don't you have a chum? I'll talk to you. Let's go. Let's go. Багаса. Хүний жихтэй бид тухайн байдлыг хүмүүс хайсан үрийг чинь өсгөдөө тол би дээрээ. Эцэггүй чихэн эс
Яг энэ хэсэг нь бол fire юм а ялчих юу. Энэ хэсэг нь л ялчих юу fire юм а. That was good. Тэндэр бол нэрэ character тэгээ delivery бол амар ээ нөө delivery бол энэ энэ delivery бол Сокой дитэ харах юм байна. Хэр таагүй татдаг биз та. Нөл төрийгөө төгчдөг биз та. Хоцгоо амьдлуулаад хайчдаг биз та. Аавыг хатуу ясан бомдох биз та. Энэ дөрүн лайнд нь дээ биг өгё. Би пласыг өгё. Ингээм байна. Яа, ингэж. Энэ юм байна. Ингэж. Сэний дөрүн мөрний delivery бол ялцгүй нэг ядчихт богинох нь ч юм байна та. Энэс цаашаа хангалттай гэж үтснү эсвэл цаашаа үнэхээр бичиж чадаагүй юу ч гэдэм үү. Ян зүрийн юм ярьж болно. Сэсэн хэсэгт нь бол өгье энэ аваа. Би дөрөөр. Та нар өгч оч. Би плюс өгнө. Битэн ч үгүй. Йоо. Сэний character delivery бол яалцчих бас. Чихээд хайчдаг хста чишгүй юу. Тэг яаж бод чихгүй. Амрэрис мэт шааж байгаа хста. Тэг яаж чахт нь тэр нь бүр хайрцуулан шаах юм бол we already know. Хаста шааж байгаа амир тэр хста. Тэлаа биш гэдэг нь бас жоо амирч биш. Тэг. Хста энэ тавьсан ч яах вэ хста. Тэр. Тэгтээ яг хуучны дистэйх шаах хста хста. Яг үндэ богино болохоос шүлвээ энэ яг жоохон 2 минут 50 секундын урттай ч юм уу. Дахиад нэг юм битсэн бол. Тэгээ дахиад ангаас илүү шааж байх магадгүй. Тэгээ дахиад нэг дажгүй verse яваад дажгүй гэж дундаж verse яваад дахиад нэг бадаг явахад л бас л энэ. Балиар харизматтай шааж байх. Тэ энэ бол амар харизматтай шааж. Гэтэ тэгж чадах юм да. Эн дээр яг нэг completely юм туту хайчиж байгаа байхгүй тийм учраас яа энэ байж. Яг ингээд нөө амсуулаад хайна гэдэг шиг байна. Тий. Одоо нэг одоо яг энэ хідэн мөрн ялч хөвчтэй харизматтай delivery дэжгүй. Тэгээ тэрнээ л хандсан. Тэгээ completely дууссан бол бас эвгүй. Маш сонирхолтой. Тэгдэг лөө танарчаа. Тэгэхээр энэ хариуд нь ганга тийс өгсөн тэрийг дахиж сонсцооё.
Ад болоорэ. Нэг тэр шиадаг үстэй 5 онжиж ганцхан бадаг бичэн шиадаг үстэй дургу үрээ зохиол шангуй өөлөө шиадаг үстэй бүх баян гарчин нинээд би кино шаадаггүй э бүрээ өгөөч бистаа нолын худлаа хуцаа суухаар бүрдүү дисээ private дис ч бистаа чин бас ухаас эж охны минь чихийг дарахын залрыг би одоо тэжээ энэ трекийг байна зоки хоёрын бүтэн амьдрал тэжээ байна хоёр байна гэсэн ядаргатаар үлгөөч гэнг бэйн бүх тоонуудыг та хоёроо бигэ тамтлаа байгуулзаач отог алтурга мөнгө олоо шаач дэр үсчэнтэй мөнгөний төлөрөө Маргаш тэтгэ залхуу зэнийг өөрөө аваачаа сосгоро. Цэгэлгийн тайцан дээр гоогад гаргаагүй болохоор нь халтсан ахыгаа муудаад факин тавныг тэрүүлж шатсан. Одоо газма шатсан дуудаад. Тэгтээ амир амир дэчгүй шасан байж тээ. Энд бис так зоки гэдэг дуу идэм байж тээ. Гартаа бүтэгэ хараад зөрөлдөн дундуур дуулмаргүй зах юм. Хачим сонсоод жилгийн хөшөөгөө далчихмаргүй зах юм. Олон үний краш гэдгийг мэдэн чамаг хайртай байсан мэдээгүй. Мөрөөдлөг чин наваад суусан дуучлаараа гүлэг мэн. Энд дөлдөн бис та төлдөн батгийн хинэн бичээд үтсэн бэ. Ёж ах маань нүгдэг билээ. Нийлээ дийлүүл дивэнэ Нэр их чин би хэлсэн болохоор маргааш гарна чи ТВ-гээр Холог нь бичээд нэгсэлсэн хүндэн баярлаа Иви мин Иви мин дээ зоки мин Ингэ шахгүй пизда мин Хэл ама таттаад явсан бол Ими юм болохгүй зоки мин Өөрөөч мэдэггүй зүйлийг гэн би дуулаад байгаа гинэ Сто чихний мэддэг хүмүүс арын чамаг сонсоод гинэ Чиний нэр ям тэнэг пиздан биндэ шивх юм бэ Хэрвээ шивсэн бол тэр шивээс маргааш нохоо олхон дэ Нэрээ хуцлааштай пиздаа чин наа тоолом оло чин яагаад таа Барахгүй болохоор өөрийнхөө толгой дээр шил хагаад гэ болоорэ пиздан Наа чин чамад нөлөөлөөд энэ дээр нь ийшаа нөлөө хилэн дээр Карма кичи минь сторини чин хариу энэ л байна Иви мин дээс Стори л гэш Энийг бол би сидер тавина өө. Сигийн энэ авцаач юм уу? Яа. Яа, энэ дэж. This Тэ. За тэгэд лог ки логкийн сүлийн дис стоорийн сувг төр лөө 56 секунд 56 секунд одоо нэг өөрийнхөө сувг төр өөрийнхөө сувг төр өөрийнх нь согн юу юм бэ гэх шиг байна. Зүгээр локи гэж бичих байна. Лос ёо гэх шиг байна. Лос локал локал. За sleeping dogs. Sleeping dogs. Энэ бол нэг юм цагаан түгэ өргөсөн юм шиг санагдсан одоо. За завтлаа амтлаа гэх. Начис тэг үнэ шасаа. Нас яг ялцчих гонц sleeping dogs гэдэг ялцчих гэдэг л юм. Спканы ночи. За, нэг юмрхүү төрлийн лист гарч ийн да. Тэгээд супер дээр бол хамгийн S plaster бол замын үзэг нэрлэлж болж байна. Тэгээд плавга супер. Тэгээд гангагийн like тэ sorry lucky бол цаг үеийн тараач тэр юм уу шинэ байгаа даач тэр юм уу дээрэс нь 3 минутын турш ер нь this track гэдэг утгаараа дайрагтлаа айгуу сайн тэгж үгүй шаасан гэж бодож байна тэгээд boss орохч бол хойд авын skill flow баригдахгүй flow зэрэгэрэ b plus байна тэгээд B plus-ийн араас Loki-гийн энэ яг хуу эргэлзээтэй энийг бол яачж болно энийг дараа нь яг одоогийн байдлаар л энэ тавьж байна Trap Symphony урд гарах уу гэдэг бол их сонио ер нь бол амар сонио гэтээ одоогийн байдлаар л тийм байна тэгээд нэлээ харизматик нэг дөрвөн панчлайн 4-6 панчлайн мөр явсан гэдэг утгаар энэ байж байгаа тэгээд Trap Symphony бол
completely дуу шалцсан бол чанартай дис Mayday yeah дэжүү хариуг нөхсөн зайсан бол гоё дуу тэгээд энэ murderous илүү илүү би энийг бол murderous илүү гэж бодож байна this track хавд тэгээд murder тэгээд улс эсми haunting season тэгээд и дээр токо орж ирсэн илүү юм тайлбарлаж одоо юу гэх юм this track гэхээс илүү нэг юм information гэх тиймэрхүү бас нэг энэ дууг сонсоод энэ дизийг сонссны дараа бас нэг юм gossip bullshit тэ яваа яринууд аваад гарч байгаа юуч авахгүй гарахгүй зүгээр нэг юм тэ бас нэг gossip shit-ийг аваа гарч байгаа гэдэг утгаараа тэг бүмтгийх бол bullshit энэ бол локигийн бол цэвэр ялагдал байсан юм шиг санагдаж байна. Тэгээд яа энэ бол Кайросын Монголын дистрактнуудын tier list юм. Part 2-ын tier list байлаа. Тэгээд санал сэтгэл надтай сан нэгдэж байгаа хүмүүс үйл сэтгэл бичээрэй нэгдэхгүй байгаа хүмүүс бас өөрсдийнхөө ягаад нэгдэхгүй байгаа бай тодорхой бичээд санал сэтгэлээ хуваалцаад лайк subscribe дараад дараа дараагийн live stream YouTube бичлэгтээ орхон байж байгаарай. Тэгээд хамтаасан мембрүүдтэй маш баярлалаа. Хамтаасан хүмүүстэй маш баярлалаа. Одоо хүртэл сэтгэлээ нэлээд олон хүмүүс үзэж байгаа. Гэхдээ time to sleep man. Тэгээд it's fucking гүр цайх. Тэгээд баярлалаа. Тэгээд дараагийн live stream-аар уулзлаа. Түр баяртай. Thank you. Баяртай.